Манай өнөөдрийн контентын хамтран ажиллагчаар Kero Store шинэ он гарч Kero Store маань сонголтуудаа нэмж олон шин содон зүйлийг авчирчээ. Жишээ нь та нар бид арт гэж сонсож байсан л үсттэй. Сувс бөмбөлгөн чимэглэлээр зураг эсвэл дүрсхийх урлал байхгүй юу? Өөрийнхөө дуртай хайртай хүссэн аниме дүрээ өөрөө бүтээн гэж бодохоор л хамгийн гоё. Тэгэд өөрийнхөө гараараа хийсэн учраас хайртай дотны хүмүүстэй бэлгэлсэн ч гэсэн маш үн цэнтэй бэлэг болох байх гэж бодож байна. Мөн мянган ширхэгтэй аниме пазлууд маш олон сонголттойгоор ирсэн мэн лээ. Хичээлийнхээ ажлынхаа хананд жаазлаад үлгэхэд урамтай л да. Эсвэл дуртай цуглуулгаа нэгээр нэмэхэд харамсахгүй сонголт шүү дээ. Дэлгэрэнгүй мэдээллийг эндээс аваарай. За хай зүрхнүүд олон үзэгчдийнхээ хүсэлтийн дагуу бас л 2026 оны өвлийн гаргалтын хар сар цусд тахилын ширээг их тасархай анимыг ярьж өгөхөөр бэлдсэн. Бас л саяхан гарсан учраас мэдээж 2 ангиар нь ярьж өгнө. Тус аниме нь вебтун болон гарч байсан бөгөөд гол дүрүүдийг нь энэ хайпен хамтлагийн гишүүдийн тайзны авра, концепц, фэнүүдийн төсөөлөл дээр тулгуурлан уран сайхны дүр болгон хөгжүүлсэн байна. Тэгээ вебтун нь болохоор 2022 оны 1-р сарын 15-наас 2023 оны 8-р сарын 12-нд хүртэл үргэлжилсэн бөгөөд нийтдээ 70 бүлэгтэй ингээд аниме болон гарсан учраас хамтдаа үзцгээе. 20 орчим жилийн өмнөх үйл явдал. Төсөөллийн оршихуйг игдэг байсан цус сорогчид энэ ертөнцид гарч ирсэн. Тэд ард иргэд хүмүүсийн дунд зүсээ хувилган орж юуж болоогүй мэт нийгэмд оршин амьдарч хүмүүсийг агнаж хороож эхэлсэн юм. Үүнээс болж хүмүүс айдас давтан цус сорогчдтой холбоотой мэдээлэл газар аван тархжээ. Цус сорогчид бол хүний оюун ухааныг давсан хүчтэй. Тэднийг алах ямар ч арга байхгүй. Тиймээс хүмүүс хажууд нь байгаа нэгэн хүртэл дүрээ хувиргасан цус сорогч байж магадгүй хэмээн бие биедээ итгэх итгэл нь мохсон юм. Үзэгдэл солигдож одоо үерүү шилжин суухаа гих охин зөвхөн шүн хичээлдэг сургууль болох Дэсэрис Актемд шилжин ирж буй дүр зураг харагданаа. Энд хичээл орой 9 цагаас эхэлдэг дүрмийн дагуу нар жаргасан л бол сурагчдын аюулгүй байдлыг хамгаалж гадаа гарахыг хатуу хориглдог байна. Сургууль нь чанга эсэлтийн шалгалтаараа алдартай учраас цус сорогч байхгүй байх гэдэгч саяхан сургуулийн ойролцоо хүн амны хэрэг хүртэл гарсан нь цус сорогчдтой холбоотой байж магадгүй гэх таамаг дэвшүүлээд байгаа. Гэхдээ энэ сургуульд цус сорогч байх ямар ч боломжгүй гэж багш нь хэлэхэд манай хоёрын хажуугаар нэлээд дажгүй царайлаг сурагч өнгөрнө. Яг энэ үеэр сурагч бараг шилжиж ирээд байдгүй учраас сул дотор байр байхгүй. Тиймээс хуучин эмх замбраагүй дотор байранд суухаг оруулахаар л болж байна. Манай охин чинь чимээгүй даруухан байсан чинь өрөөндөө орж ирээл хагартлаа баярлал одоо л нэг хүн шиг амьдрч чадах нь хээч намайг цус сорогч гэж буруу ойлгохгүй нээ гэл ороо ганцаараа өргөцсөн байж л нөгөө коридорт зүрсэн бой ороод ирдیں۔ Багасаа хүчтэй байсан тэрээр бага насных нь аимшигтай дурсамж санаанд нь орсон ч царайлаг бой гайхсан ч шинжгүй зүгээр л үлдээсэн номоо авахар л ирсэн юм байна. Чаваас цус сорогч гэд буруу ойлгочих үедээ гэд ойлгуулж хэлсэн чинь нөгөөх нь өө зүгээр штэ бро чамайг тийм биш гэдэгт 1000% итгэлтэй байна л гэж байна. Ер нь бол энэ байдлаас нь харахад суухаа цус сорогчдыг сэтгэлийн гүнээсээ үзэн яддаг гэдгийг бид мэдэх болно. Үлдээсэн номыг нь өгөөд танилцаж нэрийг нь асуух гэсэн ч нөгөөх нь гараад явцсан. За. Энэ сургуульд ч ихсэн найзтай болж чадахгүй байна дуус ухааны юм бодцсон байж л царай гушка дахиж орж ирээд албан ёсоор ашгүй нэгэн танилцлаа. Энэ боёыг Хэри гэдэг 12 дугаар анги, харин суухаа маань 10 дугаар анги. За гэтэл нөгөө Хэри чинь ах дүүнэр дээр очицсон. Шинэ охин өстө кул би бүр татагдаад байгаа гэд ярьж шүү. Нөгөө хэд нь шинээр шилжиж ирсэн суухаг харчих юмсан гэд нилээдгүй сонирхож байгаа бололтой. Гэхдээ тэр охинтой дотн болсон ч эцэст биднийг угаасаа л хүлээн зөвшөөрөхгүй биднэрт зөвхөн биднэр л байгаа гэснээр энэ яриа өндөрлөн. Тэгэхээр энэ 7 царайлгуудаа танилцуулъя. Манайхан бүгдээрээ ах дүүс бөгөөд хамгийн том ах Хэри, 2 дугаар ах Ян, 3 дугаар ах Жино, 4 дугаар ах Шон, 5 дугаар ах Солон, 6 дугаар ах Жака, хамгийн бага нь болох Ноо. Энэ хэд маань бүгдээрээ ахлах ангид тус суралцдаг юм байна. За юг нь болохоор штэ одоогоор Солоныг бүр маш их крашлж байгаа. Та нар харин хэнийг нь крашлж гин гэдгээ бичээрэй. Гэтэ миний хувьд бол мэдээж явцын дундуур угаасаа крашууд нэмэгдэн гэдэгт баттай итгэлтэй байна. За тэгээд өглөө болоход аамш эн чин шөнийн сургууль. Орой 9 цагаас бөөндөө хичээлдээ орох гэд суухаа Хэрийг хараад дайлжитлаа гүүгээд очисон чинь Солон нөгөө хэдэ загнацсан. Тэр суугаа гэдэг охинтой бүр үгч битгий дуугар найзлахгүй гэсэн байж гэн.
Тэгээ энийг сонссон манай сууха царай нь хувьс. Тэгсэн нөгөө хэд нь оо no. Энэ солоны үгийг бити тоорой. Над ч өстэй дандаа димэрч байдаг чапаг байхгүй юу? Бид хэд бол чамтай бүгдээрээ л гоё найзалмаар байна. Сургуулаа танилцуулъя гэд солоныг орхиод явааски. Номын сан гэтэл ийм том тамирын тал байна ч гэсэн маш цэвэрхэн яг аргагүй л өндөр зэрэглэлийн сургууль. Удахгүй тэгээд нэг тэмцээн болох гээд Жако хоёр бэлтгэлээ базааж байгаа юм баха. Энэ үеэр гинэт хурдтай бөмбөг суухаг чиглэн ирэхэд манай хэд гялсал аварч байгаа Хэри бүр далимдуулаад твэр чинтэр хүүхэд хичээгээд зүгэр. Тэндээс гарч яваад солонтой таарад тэгээ түрүүн бас оногдож байхад нь л араас нь татаж аварсанд баярлаа гэсэн чинь нөгөөх нь бид нартай одоо дахиж чи битээ харьцаарэ гэж загнаж гомдоогоол. Бараг уйлах гэж байхад нь солоо маань ууртай ч гэсэн за sorry чамаас болоогүй зүгээр харьцаж болноо л гэдэг. Ерөн л бүгд суухатай анх уулзаад татагдсан юм лээ. Хэри сургуулаа танилцуулангаа коридороор явж байхад бүгд л түүнтэй мэндэлж байгаа нь дэсэрийн сактемд хичнээн нэр хүндтэйг нь шууд л харуулж байгаа. Хамгийн гол нь Хэри энэ үеэр суухагийн бодол дотор орж бодлороо өөрийнхөө мэдрэмжээ ойлгуулсан. Хинт ч ингэж хүчээ харуулж байгаагүй за. Ингээд суухаа маань ангидаа ортол Шон Солон хоёртой нэг анги болж таарнаа. Оройн өрөөгөө цэвэрлэн гэсэн ч манай царайлгууд бүгд туслан гээд цэвэрлэгээ хийх хоббитой гэж худлаа ярьж хажууд нь хамт байх гэдэл байгаа юм л. Тэнд байх бүтээлгээр бүтээсэн хайрцгийг өргөтөл бүгд сандраад тэгсэн суугаа маань маш хүнд гантил юу ч болоогүй юм шиг үргэсэн байжээ. Бүгд шок. Үргэлжлүүлээд нөгөө хэд чинь чи хүнд юм өргөдөг чадвартай байна. Бид нар ч гэсэн тус тусын ийм чадвартай гэд гайхуулж өгч шүү. Энэ байдлыг нь харсан сууха би энгийн хүнч гэлээ ганцаараа ийм чадвартай биш байсан юм байна гэж бодсноор түүний багнаас хальтхан гарнаа. Багдаал Крис гэдэг хүүхэдтэй найзалдаг байсан түүнээс хойш огт найзгүй байсан ч одоо энэ ах дүүстэй найзалж байгаа нь хоёр дахь найзтай болсон тохиолдол. Тэгээ нөгөө талд Хэри ихээхэн уралсан солон өөрийн хүчээ харуулах хэрэггүй байсан. Хүмүүстэй бид орооцолдох хэрэггүй. Учир нь бид бол цус сорогчд гэсэн маш чухал мэдээллийг дэлгэж байгаамаа. Зя тэгэхээр манай 7 царайлагч нь бүгд цус сорогч байсан байх нь шүү дээ. Харин нөгөө талд суугаа маань өрөөгөөж цэмбидэл цэвэрлсэн сэтгэл санаа нь дээд зэгтээ бас л нөгөө эдийн сонин содон шидийн хүчийг гайхан биширч энгийн хүн хэрнээ начиг ийм лаг хүчтэй хүмүүс бас байдсан байжээ гээл хантай болцсон сайхан л санагдсан штэ. Гэхдээ тэгээд заавал хар шөнөөр хар хогийн уудтай хогоо хаях гээд явж байх юм аа. Аюултай гээд ахад гинэт ард нь нэг хүн ирэхээр нь үүрэл аваад чийдчлээ. Дахиад нэг залуу ирэхээр нь илэгдээд унгаачлаа. Араас нь дахиад ч хоёр дажгүй залуу гараад ирлээ шүү. Сууха нилээ айгаад ядчихад эдний сургуулийн дөрөвт биш байдаг. Та нар дарваанууд хийн? Цус сорогчт юм уу гэсэн ч энэ царайлгууд маань цус сорогч бол биш. Ямар сайндаа хин нэгэнд цус сорогч гэж дуудуулах байтугай андуурч асуусан ч адгийн доромжлол гэж үздэг бололтой. За энэ ид бол Sunshine City сургуулийн сурагчид бөгөөд Кан, Нашак, Ногоо Устен, Энжи тэгээд Тахэ. Саяхан яагаад сургуулийн ойролцоо хүн амны хэрэг гарсан да. Тэрийг судлаад л яваад байгаа юм байна. Яг энэ үеэр Жака Но хоёр ирээл суухагийн урд итгэлтэй наргагүй зогсоод манай суухагаар яах чаан таанус гэж мэгээд нөгөө дөрөв саяхан болсон гэмтэргийн золиос манай сургууль байсан. Та нар бидтэй, та нар алсан биз дээ. Бид нар мэдчихээн гэснээр нилээн том тулаан болох нь ойлгомжтой байсан ч сууха зүгээр л хоёр гараараа зогсоочдөг. Асар их хүч. Энэ яг юу л вэ те? Сууха зүгээр л битгий байлцгоо гэж хэлсэн үг нь шууд л Жака Но хоёрын оюун бодолд нөлөөлсөн гэж бодож байгаа. Удалгүй Хэрич суухагаа дөрмийн дагуу өмөөрөө дөрөөнд нь оруулж өгөх гэсэн ч манай дөрөв явалдгүй. Сүүлдээ Кан Хэри хоёр жинхэнэ үзэлцэх гэж байсан ч бас л суухаа шууд л байл гэснээр манай хэсэгтээ хөдөлж чадахгүй хил хамаараа ойлголцъё бид нар алаагүй. Удахгүй тэмцээн болох юм чинь тэндээ хэдүүлээ нударгаар биш шударгаар үрсэлтэй гэдэг. Кан бол тэрийг нь тоож байгаа ч юм алгаа. Сууха айлгсан дуучлаарай за. Айлхъя гэж бодоогүй шүү. Чамайг бодоод өнөөдөр буцлаа гэж нас. Гэхдээ хідэн хөөхөн залуу гарч ирэх гээд байгаа юм болоо тий. Буцах замдаа Энжи тэр эдийг төрүүлээд явжий. Гялс нэг ажил амжуулаадахыг гэхэд Соло маань сарлуу харснаа бараг л хүн чон болж хуурах гээд ээжэдэг. Энжи ч ирээд вау. Миний зүн сайман худлаа хэлэг байжээ. Чи бид нартай нэг төрөл гэдгийг мэдээд байсан гэхийг бодвол нөгөө дөрөвч нь хүн чон байсан юм байна. Харин Солон сорогч болон хүн чоны ирлиз гэдэг нь нотлогдлоо. Яд энтэй тэгсэн ч хөөрхөн. Ер нь бол яг ийм ирлиз төрөх маш ховор үзэгдэл гэсэн. Үнэн дээр энэ байдлаа өөрөө ч мэддгүй юм билээ Солон.
Тэгээд бас л нөгөө хэргийн талаар дахин ярина. Энэ ид яагаад цус орогчдыг буруутгаад байгаа гэхээр тэр сурагч нь хүзүүнд нь бүр маш том, маш тод 2 соёоны орон байсан бөгөөд биеинд нь бүр тусалж цус үлдээгүй байсан гэх. Гэхдээ энэ хэд бол угаасаа хэргийн эзэд биш, өөртөө ч гэсэн тэгээд хэлээд байгаа. Нөгөө талд Сухаг тэр хэд өрөөнд нь хөргөж өгч байна. Сухаг Кан тэр эдийн найзыг цус орогчд алуулсан гэдгийг сонсоод маш их ойлгож байгаа. Өөрөө ч тийм адилхан мэдрэмж авч исэн, найз нь ч гэсэн цус орогчд алуулж ясан гэдгээ тэр эдэд хэлдэг. Өрөөндөө ороод Хэригээс түрүүн бүр маш том аюул мэдэрсэн, яагаад ч юм болиулахгүй болохгүй юм шиг мэдрэмж төрөөд байсан талаараа бодсоор. Тэгэхээр энэ Сухаг тэнд байгааг яаж мэдсэн гэж Ноо Жако хоёр зүгээр алхаа явж ирсэн нь цус сорогчийн мэдрэмжээрээ нэг тийм асар их хүч энерги мэдрэгдээд ахаар нь очтол Сухаа байсан байж таардаг. Бас зодоо үүсэх төгөхөд зүгээр Сухаг боль гэсэнд болоогүй. Түүний хэлсэн үг нь шууд тархинд нь нөлөөлж хэсэг хугацаанд биеэ ч хөдөлгөж чадахгүй болсон талаараа хоорондоо ярилцж яхад Солон орж ирээд дахиад яагаад миний өрөөнд цуглдсан бэ гэж хөөхөн уурлаад саяхан л Шион би цэвэрлэгээ хийх хоббитой гэдээсэн чинь яг үнэндээ өргөөж цэвэрлэгөө нөхрөөсөн байдаг. Цаашдаа ер нь тэгээд Сухагаас зайгаа барихгүй бол болохгүй юм байна. Хэдүүлээ таарсан ч зүгээр л мэд мэдээд дотносгүй байх талаараа ам тангараг өгсөн ч Шоныг харалтаа тусдаа хоёулахнаа болцох ухааны юм ярьсан л байж гин. Нөгөө талд Кан Сухагийн талаар бодон батсаар. За ингээд хар сар цусд тахилын ширээ анимегийн эхний 2 анги дуслаа. 7 хоногт 1 анги гардаг учраас гарсан даруйд нь ярьж өгөх болно. Олон үзэгчдийн хүсэлтийн дагуу ярьж байгааг та хэд мэдж байгаа ах тий. За тэгээд дуртай таалагдсан дүрээ бичээрэй. Зүрх